Эрэг зочин ярилцлагын болон маань үзэгч та бүхэндээ хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд манай өнөөдрийн зочноор Итүүгэн Эрс клубын дээд лигийн тамирчин, спортын мастер Бямд орж маань хүрэлцэн ирсэн байна. Мөн Итүүгэн Эрс клубын оюутны 1-р шигшээ багийн тамирчин Данзан даш нар маань хүрэлцэн ирсэн байна. За та хоёрын сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөн сайхан шинэ 7 хоног эхэлж байна. За одоо улиран одсон 2017 он маань одоо өөрсдөө ч нүүд хэр амжилт ариунтай байваа. Энэ талаараа яриага эхэлдэг. За тамирчин Бямд орж явд. Миний хувьд одоо амжилт ариун байлаа. Хэдэн оноос эхлэж сагсан бомбогт орсон бэ? 2017 оноос эхлээд сагсан спортоор хичээлсэн тэгээд. За залуу тамирчин тийм залуу тамирчин тэгээд энэ хугацаанд бол дээд лигт одоо мэргэжлийн түвшинд 6 жил тоглолоо. Тэрэнд одоо 2 лигийн аврах авсан. Тэгээд за тамирчин Данзан даш явд. Хэдэн оноос эхэлж сагсан бомбогт орж тоглож эхлэв? Миний хувьд бол 2015 оноос хойш. Одоо 3 жил болж байна. Одоо Итүүгийн сургуульд анх оюутнаар ороод тэгээ багш болох баяр цагт багштай уулзаад шигшээ багт орох хүсэлтэй байгаа хэлсэн. Тэгээд хүслийг нь хүлээж аваад шалгаж шалгуур үзүүлэлтийг өгөөд тэгээ одоо шигшээ багт орсон доо. За багаасаа сагсан бөмбөгөөр хичээлдэг байв эсвэл яванд явж байгаад сонирхоод оров айлал нь? Сонирхол юм да. Сонирхлоор л орсон. Сонирхлоор. Одоо хэдэн жил тоглож байгаа вэ? Одоо би бол яг Итүүгэнд орсноос хойш л болж байна да. Одоо 4 жил лөө. Ер нь ууган тамирчдаар нь оюутны лигтэй тийм. За бараг л. За өнгөрсөн он маань одоо Итүүгэн Эрс клубын хувьд ямар амжилттай вэ? Мөн өөрсдөө ч хувьд амжилт хэрвээ амжилтуудаа засаад байхын дуртаач. Амжилт бас айгүй ариун амжилттай байсан. Тэгээд Итүүгэн Эрс клуб маань болохоор яг Итүүгийн сургууль харин 2013 онд байгуулагдсан. Анх 5 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдчихлаа. Одоогийн байдлаар 2018 онд 5 жилийн хугацаанд гэхэд одоо нийтдээ 5-аас 6 баг байна. Тэгээд тэр тусмаа одоо 6 баг маань нийт 70 гаруй тамирчинтай болсон байна. Одоо дээдлийн эрэгтэй эмэгтэй 2 баг байна. Оюутны шигшээд болохоор эрэгтэй 1-2 дугаар шигшээ гэж байна. Эмэгтэй бас баг маань байна. Өсвөр үеийн бас шигшээ баг байгаа. Тэр нь болохоор Итүүгийн их сургууль маань болохоор бас хэцээ сургуультай. Хэцээ сургуулиас гарсан хүүхдүүд болон Итүүгийн Эрс клубын хүүхдийн секц гэж байдаг. Тэгээд хүүхдийн секцэндээс айлаа тий хувийн амжилтаа хэр ахиулж байгаа хүүхдүүдээс хамаарч бага бүрдүүлж авдаг. За тамирчин Бямд орж явд амжилт хэрэг мөн Азид тоглож байсан. Амжилтуудаас сайхан дур. Энэ жилийн одоо амжилт хэвэл дээд лигийн аврах болсон. Тэгээд Азийн оюутны аврах бас аврах болсон. Тэгээд ер нь амжилт ариун байсан. Мөн Итүүгийн Эрс клубт ороод удааг байгаа. Тий одоо удааг байгаа. Энэ жилээс одоо хуучин тасгалжуулагч дээр буцаад очсон да. Тий. Одоо л ягаад бэлтгэлийн үе байгаа тийм үү? Тий. Одоо он гараад дараагийн тоглолтууд хийцээ. Одоогийн байдлаар оюутны лигийн үед бол одоогийн байдлаар амарсан байгаа. Монголын ихэнх одоо сургуулиуд маань яг үдийг амардаг штэ. 1-р семестрийн амралт, 1-р семестр манд басаад одоо семестрийн амралт маань эхэлсэн байгаа. Итүүгийн сургуулийн хувьд бол хараахан амарч амжааг байгаа л да. Тэгээд оюутны лигийн тоглолтууд маань болохоор одоо 2 сараас л эхэлж явагдах байхаа л гэж бодож байна. За сагсан бөмбөг бол одоо багийн спортоор сагсан бөмбөг гэдэг багийн спортод одоо орж тоглоход хөвгнөөс яг юу шаарддаг юм бэ? Хөвгний өөрийн хичээл зүтгэл. Одоо тэр олон хүмүүстэй нэг зүрх сэтгэлтэй болж тоглоно гэдэг тийм. Одоо анд нөхдийн одоо тэгэл хөдөлмөрөөс шалтгаална да. Мөн одоо тамирчин хүний хувьд тэр дундаа сагсан бөмбөгчний хувьд одоо эрхэмлдэг зүйл юу вэ таны хувьд? Эрхэмлдэг зүйл хамгийн гол нь багаар ажиллах тий. Тэгээ одоо багаар ажиллаж сурч байна гэдэг одоо бус хүмүүсийг айгуугаа хүлээж авч сурдаг, хүний үгийг дааж сурдаг. Тэр яг зүйлсийг маань ингээд яг надад ингээд бүх зүйлсийг ойлгуулдаг. Ирээдүйд одоо ингээд хов хүний спорт болохоор ингээд зөвхөн хов хүн тий өөрийнхөө төлөө ингээд хичээж явдаг. Сагсан бөмбөг багийн спортер болохоор 15 тий талбай дээр байгаа 5 сэлгийн сууж байгаа 10 гэх чинь тэр бүх хүмүүс маань зөвхөн нэг зорилгын төлөө хамтаа явдаг. Яг тэр зорилгын төлөө нэг хүн болж чаддаг нь л яг энэ удаа эрхэмлж явдаг зүйл дээ. Нийт одоо Итүүгэн клубын одоо хичнээн тамирчинтай бүгдийн дээд лиг мэгтэй хамтар бол. За яг нэг бүрслэн хэлийгвэл бас л их тамирчин байгаа. Айгүй их тамирчин байгаа. Нэг 70 гаруй тамирчин байгаа да. За тамирчин Бямд орж явд одоо хэдэн онд спортын мастер авчихсан бэ? Би одоо 2014 онд анх спортын мастер авчихсан. Тэгээд За
Одоо тамирчдын хувьд одоо үзэгчдэн маш сонирхолтой санагдаж байгаа амьдрал нь бас амьдралын өдрийн хөвшлэн хэрхэн өнгөрд юм бэ? Одоо өглөө босоод эсвэл байнга бэлтгэлтэй байд юм уу? Эсвэл хөв ажлаа зохицуулан явж байд юм уу? Байнга бэлтгэл. Ер нь 7 хоногийн хэдэн өдөр бэлтгэлтэй байдаг вэ? 7 хоногийн 5 өдөр. Өөх тэгэхээр бас одоо манай клуб маань болохоор Sneakers League-таас орж байгаа. Sneakers League болохоор хагасаа бүтцийн тоглолтууд байдаг. Одоо амрах цай байдгүй гэж нэгэсэндээ хэлж алан да. Тэгээд одоо энгийн ажлын өдөр гэх юм бол одоо өглөө 7:40-с хичээлтэй. Тийм болохоор 6:30-гээ босно. Тэгэл босоод ингээд хичээлдээ явна. Тэгэл 2-оос бэлтгэлтэй бол 2-оос заалныхаа бэлтгэлд ороод тэгээ дараа нь фитнесийн бэлтгэлд орно. Тэгээд одоо манай клуб маань болохоор дан ганц сакс гэлтэй дан ганц ингээд тий одоо заалн дотор очир зүг ингээд амар бэлтгэл ингээд нүдэд байхгүй. Одоо ингээд хөвөнө те бас эрүүл зөв бий гэж бас байна. Тэгээ биеийг бас хөгжүүлэхийн тулд амжилт фитнес бас давхар ивент гэж хамтарч ажилладаг байгаа. Тэгээ амжилт фитнест маань болохоор манай хүчний дасгалжуулагч байгаа. Оюутны шгшээ тустай, дээдлэх тустай гэсэн одоо шат амжилтаар одоо хүчний дасгалжуулагч маань хөв хүнд яг юу хэрэгтэй вэ те? Тэр бүгд яг амжилт фитнесийн багш нар маань нэг бүрстэн зааж өгдөг. Тэгээд одоо бэлтгэл хаалт одоо хань да. Мөн итүүгийн ерөөс клубт одоо ямар компаниуд хамтран ажилладаг вэ? Дөнгөж сая амжилт фитнес гэсэн мөн өөр. Тий одоо мэдээж клубын хамгийн том хамтарч ажиллаж байгаа одоо компани гэхээс илүү групп маань бол итүүгийн их сургууль, итүүгийн групп маань байгаа. Тэгээд итүүгийн групп маань амжилт фитнес маань PC Mall, Bossa компани маань болохоор бас тэрэлж усаар бид бас бүрэн хангадаг. Энэ үрсэн тэгээд одооноос энэ жилээс эхлээд наадам клуб, наадам центртэй бас хамтраад наадам дээр бас дийлдгийг бол оюутны шгшээ бас бэлтгэлүүд маань бас 7 хоногтой тод хэд өдрөөр бас орж эхэлж байгаа. Тэглэвэх одоо багийн урагшаа одоо төлж өгөх төшиг толгуур нь л одоо компаниуд байж таарч тийм. За одоо сагсан бомбог гэдэг спорт бол одоо маш хүнд спорт. Яг энэ үед хичээлж эхлээд одоо шантрах үе тохиолдож яв. Шантрах үе мэдээж айгүй их тохиолдно. Тэгээд одоо тэр үед яг өөрийгөө яаж зоригжуулдаг байсан бэ? Одоо бэртэл гэмтэл аваад шантрах үе яасан те. Тэгээд тэр бүх юм дээр одоо ингээд за одоо би ингээд болио одоо ингээд болоон байна одоо би ингээд ханлаа ч юм уу тийм мэдээж байхгүй мэдээж цаашаа илүү ахих хүснэ. Тэгээд одоо анх яг юу бодож яаж эхэлж ирсэн нь хамгийн түрүүнд боддог. Анх яагаад ихэлсэн бэ? Тэгээ би одоо ийм юм дээр ингээд шантрах юм бол тэгээ ирээдүйд ирээдүгэл их төсөөлж хардаг та. Мөн спортын мастер бямдорчийн хувьд одоо шантрах тохиолдол гарч яваа. Шантрах тэр үед одоо ямар өгөр өөрийгөө зоригжуулж ирсэн бэ? Шантрах болно тэгээд хамгийн гол нь бэртэл гэмтэл байна. Тэгээд сэтгэл зүйн асуудал гэж байдаг. Тэрнээс тэгэл өөрөөгөө одоо юунаас ихснээр сандагдаа. Одоо тамирчин хүнд сэтгэл зүйн асуудал маш чухал байдаг гэсэн тэр дундаа баг яг сэтгэл зүйг яг ямар хүмүүс нэмж өгд юм бэ? Эсвэл дасгалжуулагч юм уу? Тусдаа хүн байдаг юм уу? Сэтгэл зүйг яг дасгалжуулагч маань бэлдэн. Манай дасгалжуулагч маань болохоор мөн дасгалжуулагчаа танилцуулаач одоо. Манай дасгалжуулагч маань болохоор спортын мастер, Одоматрын баяр зүтгэж хүн байгаа. Монгол улсын үндэсний шгшээ багийн дасгалжуулагч авсан. Яг дасгалжуулж ажилладаг. Тэгээд багш маань болохоор яг сэтгэл зүй, яг тоглолтын дээр яг юу хэрэгтэй байгаа вэ гэдгийг нэг бүрчлэн хэлж өгөхөөс гадна өөрийнхөө амьдрал дээр, өөрийнхөө амжилтууд дээр тулгуурлаж их ярьж өгдөг. Тэгээд манай клуб маань болохоор видео бичлэгийн хичээлийн өрөө гэж байдаг. Тэрэн дээр онлайн хичээл орно. Сагсан бомбгийн тийм онлайн хичээл орно. Тэгээд том тамирчдын бэлтгэл сургууль болон одоо ингээд NBA эдрийн багаараа тоглож байгаа тоглолтуудын бичлэгийг бас их үзүүлнэ. Тэгээд тэр бүгд дээр нэг бүрчлэн ярилцаал өөртөө итгэх итгэлийг илүү суулгаж өгдөг гэх үү. Тэгээд сая NBA-ийн тоглолтуудаас үздэг гэлээ ер нь өөрөө чинь хувьд тамирчны хувьд одоо ямар тамирчнаас үлгэрч авдаг вэ? Зөвхөн гадаад хэлтгүү Монгол тамирчтай ч гэсэн. Монгол тамирчтаас гэх юм бол муу шахах аягүй хүнд. Тэгж муу шахаас аягүй их зөвшлөг юу авдаг зөвлөгөө авдаг. Муу шүү гэхээр бас зарим хүмүүс танихгүй ч магадгүй. Одоо манай дээдлэгийн багт маань байгаа олон улсын хэмжээний мастер бүх төвшаах маань байгаа. Тэгээ бүх зүйл дээр их зөвлөгөө өгдөг. Одоо ингээд тамирчин хүнтэй ингээл бүх юм ингээ амар зүв хийгээд байгаа юм шиг санагддаг. Хэрнээ гадны хүний нүднээс бол бүх юм ингээд аягүй дутуу харагддаг. Тэр бүрдээ гаднаас харсан бүх өнцгөөсөө хэлж өгдөг. Аягүй гой зүгээр тайлбарлаж өгдөг. Аягүй гой зүв зааж өгдөг. Тэгээд NBA дээр их юм бол Дэвэн үе. Таны хувьд? Миний хувьд Монгол билгүүн гээд тоглож байгаа шүү дээ. Монголын одоо сурвалсан тэр
хасаа их зөвлөмж одоо хичээл зүтгэл одоо юу гэдэг бүгдийг сурч авдаг. Тамирчны бүх үйл зүйл тийм. Одоо олон жил хамт тоглосон. Тэгээд тэр ахаас л одоо бүх юмыг үлгэрэн дуурал явдаг та. За мөн тамирчдын хувьд одоо хоолт маш чухал байдаг. Та бүхний хувьд одоо хэрхэн хоолт юм бэ? Мөн тоглолтын өмнө одоо тийм хоолны цаг тохиолдол байх уу? Хоол сайн одоо фитнесийн тамирчин биш боллоо нэг хоол сайн гэж байхгүй ямар ч тоглолтын өмнөх нэг 2-3 цагийн өмнө айл болох уурагтай тэжээлтэй зүйл идэнэ. Тэгээд одоо тоглолтын өмнө бас шоколад идвэл бас бага хэмжээний л жаа. Тийм цусны эргэл сайжирдаг гэж манай бас бизнесийн багш нар маань зөвлөгөө өгсөн. Тэгээд тэрнийхэн дагуу бас хэрэгэлдэг. Тэр нь гэсэн тодорхой хэмжээнд бас нөлөөлдөг. За мөн одоо ингээд тоглолт эхлэнтэй яг тэр үед тамирчин хүний хувьд яг ямар үеийн сайхан тохиолддог юм бэ? Нэг сайхан үе байдаг штэ. Эсвэл хоожих ч юм уу эсвэл багийнхан таны гар нийлээд тоглож явах үе сайхан санагддаг уу? Яг л үеийн сайхан санагддаг. Одоо яг тим ийм үе гэхэргүй те. Яг ингээд бүгдээрээ ингээд яг ингээд одоо баг хамт олноороо яг бүгд байх зүгээр ингээд нэг хүн дутаагүй те. Яг 15 хүний бүрэлдэхүүнтэй бол 15-аа яг бүгдээрээ байхад яг тэр үе хамгийн гоё. Бүхэн хичээгээд зүтгээд явж байгаа тохиолдлоор хүн ганц өөрийгөө бодоод авах шаардлагагүй баг болгоно. Би одоо жишээ нь те би энд өөрөө оноо авахаас илүүгээр би энэ бөмбөгийг багийнхаа хүнд пааслахад манай хүн хийн гэсэн тэр хүндээ итгэх итгэл нь яг хамгийн гоё зүйл те. Тэгэхээр бас бүгд ирчээр нэг сайхан харагддаг бах те. Бас багийнхан харахад манайхан бүгд байна шүү гэсэн. Таны хувьд сайхан зүйл нь юу вэ? Тоглолтын үе дээр кайф авдаг, мэдрэмж авдаг те. Улам илүү тоглолт нь. Хамгийн гол нь одоо хожил. Тэгээд одоо хожил гол нь тэгээд бөмбөг орохтой торгоо гэсэн те. Багаараа ер нь сэтгэл зүрэхтэй юм. Бүгд ингэ сайхан байж ивэл ер нь над сэтгэл ханам сайхан та. За итүүхэн клубын талаар яриа. Клуб маань одоо хэдэн онд үүсэн байгуулагдсан бэ? Манай клуб маань 13 онд үүсгэн байгуулагдсан. Тэгээд 5 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдаад анхны жилдээ гэхэд оюутны лигээс хүрэл медаль авч ирсэн. За анхны жилдээ маш өндөр амжилт үзүүлж анхны жилдээ. Тэгээд одоо анхны бүрэлдэхүүнд маань орж ирсэн манай тамирчид маань ихэнх нь сая өнгөрдөг. Тэр ууган тамирчдаас байгаа юу? Яг одоогийн бүрэлдэхүүнд ууган тамирчдаас байгаа. Дээдлэгч байгаа, оюутны шигшээч бас байгаа. Тийм. Манай үлзий 2 төрөт гэх чиний тамирч маань байгаа. Мөн таны хувьд одоо итүүхэн эрвс клубт орж ирсэн анхны сэтгэл. Анхны сэтгэл сайхан бэлтгэл хийж байгаа, бүгд нэгэнтэй сайхан найзууд болж байгаа тийм. Тэрнээ ах トゥ болж байгаа. Тэгээд урд нь энэ багт байсан. Тэгээд байж байгаа тийм дүүнэртэйгээ хамт тоглож байгаа. Тэгээд юм хас үлгүүдтэйгээ бас хамт тогложсон. Тэгээд хуучин дасгалжуулагчдаар очиж байгаа болохоор ер нь бол ойлголцол тасн зохицол бол сайн байна. За мөн итүүхэн ерөөс клубын одоо залуу тамирчдыг сонгон шалгаруулж авдаг байгаа. Энэ сонгон шалгаруулалт нь одоо хэр өндөр түвшинд байд юм бэ? Ер нь өөрөө хэр өндөр шаардлагад нийцэж авч ирсэн бэ? Өндөр шаардлага гэхээс илүү манай багш маань болохоор хүн өөрөө хүссэн, зорьсон зорилготой тийм тэрний хадлаа тууштай явж чадна гэх юм бол бөмбөг барьж чадахгүй хүүхдгийч барьдаг болгож чаддаг одоо тийм гайхалтай хүн шүү дээ. Тэгээд яг би бол багш дээр анх яг шулуух хэлүүд би алхамтай хийж чадахгүй орж илаа. Зөвхөн надад зөвхөн үсрэхтэй. Тэгээд яг багын биений хөгжлөлөөс өөр зүйлгүй анх орж илаа. Одоо тэгээд өдийг хүртэл явхад төдийг бас амжилтууд их гаргасан байна. Тэгээд тэр бүгдээ харахад багш маань л яг 100% бидрийг бэлтгэдэг. Яг шалгуур үзүүлэх юм бол тэр хүүхэд маань те одоо тэр анх хичээлж ирсэн үү, хичээлж байгаагүй гэдгээс хамаарат одоо хүүхдийн секц гэж байгаа. Хүүхдийн секцэнд эхлэн хамааруулж явж агаад тэгээд оюутны шигшээ эсвэл гээд снэкерслэгт орж байгаа баг тамирчид дээр нэг ч юм уу те тэгэж байгаа. За спортын мастер Бямдоржоос асуу гэж бодлоо. Одоо Монголын сагсан бөмбөг Азад одоо хэр төвшөнд явд юм бэ? Саяхан бас Азад тоглож ирсэн байна. За тэр талаар сайхан дэлгэрэнгүй. Одоо шинэ үеуд нь гараад ирсэн. Одоо л Азийн ранг өндөр болсон. Азийн наадамч гэсэн амжилттай ордог. Сая 2014 онд шилдэг 8-д орсон байгаа. Монгол улсын шгшээ оюутны шгшээ баг нь сая өнгөрсөн онд оюутны Азийн авраг авсан байгаа. Тэгээд 393 гэдэг сагсан бөмбөөр Азийн авраг авсан байгаа.
Тэгээд ер нь том амжилтад үзүүлсэн. Одоо ер нь эрс одоо ингээд төвшөнд бол өөрчлөгдөж байгаа гэж. Яг ингээд Монгол тамирчид очиход Азийн хүмүүс яг хэрхэн хүлээж авд юм бэ? Тэгээ анх очиж байхад одоо очиж байхад тэр нь хэрхэн хүлээж авч байгаа? Анх очиж байхад бол нэг тийм нэг хоошод үлсэн намхан. Тэгээ монголчууд ер нь намхан шүү дээ. Тэгээ намхан заа ингээл тэгээ тоглолтын арга монгол уусаа хичээл зүтгэл сайд болохоор. Тэгэл ер нь мэдэрдэгтэй. За намхан гэснээс ер нь манай тамирчид очиод биеийн харьцаа хэр ялгардаг юм бэ? Ер нь Азчууд ерөнхийдөө тийм жижиг хүмүүс байдаг. Тэгэхээр Аз дотроо ялгардаг гэхээр Аз дотроо одоо намхандаа л ялгарна да. Ер нь бусдаас бол уур чадвар. Тэгээ уур чадрын хувьд бол маш сайн байна тийм. Маш сайн. Одоо ер нь техник юу н хөгжсөн болохоор одоо хөгжил нь бол амар сайн болсон Монголын. За одоо өөрсдөөс чинь бас асууя гэж бодлоо доо. Сагсчин хүн гэдэг, хувь хүн гэдэг өөртөө нэг зорилгыг тавьдаг. Тэр зорилготой нь одоо юу вэ? Цаашдаа ямар хүсэл мөрөөдөлд хүрэхээр зорж Аа байна? яг сагсан бөмбөгийн тал дээр гэх юм бол анх оюутны шгшээ багт ороод оюутны лигийн тэмцээнүүдэд оролцож байхдаа яг энэ лигийн аврагын цомыг л хамгийн түрүүнд өргөхийг хүсэж исэн. Тэгээ энэ жил болохоор яг манай багийн хувьд болохоор яг дээд түвшиндээ ингээ хүрсэн тийм бүрэлдэхүүнтэй байгаа. Хэн ч хинээсээ дутгааргүй. Тэр энэ жил хамгийн том амжилтыг гаргасан. Энэ жил хамгийн том амжилтыг гаргасан. Татаад тийм хүсэл мөрөлдөл байгаа да. Тэгээд тэрнээс гадна л тамирчин мэдээж хийж бага зүйлийг хүсэхгүй. Хизээч тийм одоо тийм уулын ёроол руу харахгүй те. Уулын өргөлөө тийм дээшээ харагдвал тийм юм те. Дүүгэн ерөөс клуб бариад дэжлээ бүгдээрээ те. Тэгэл тэрийг л хэсдэг те. Айлгалах дээшээ. Дээшээ. За спортын мастер юм аа. Одоо миний зорилго ямар зүйл баримталтай вэ те. Цаашдаа ер нь тамирчин гэдэг ер нь суртахуунтай байх хэрэгтэй. Хамгийн чухал зүйл те. Тэгээд дүүнертэй одоо үлгэр дуурайл бол үлгэр дуурайлаас авах тиймийг л суртахуун болгодог та. За мөн одоо залуучууд маань Монголын залуучууд сагсан бөмбөгийг бол маш ихээр сонирхох болсон. Тэгээд яг одоо иймэрхүү сайхан клубүүд орж тоглоё те. Ялангуяа итүүгэн ирвсийг сонирхож байгаа залуус бол маш олон байгаа. Эдгээр залуустай одоо яг ямар зүйлийг анхааруул зохих юм бэ? Энэ талаар бас дүүнертэй сайхан зөвлөгөө өгөөч. Зөвлөгөө гэхийн үед бол манай итүүгийн сургууль, итүүгийн өсөд клуб одоо манай багшийн санаачлагаар өнгөрдөг жилээс оюутны тэтгэлэг төлбөрийг хэрэгжүүлсэн байгаа. Тэтгэлэг хөтөлбөрт болохоор тухайн оюутан маань гош дүн 2.5-аас дээш байх, бэлтгэлийн явцад 100% хамрагдсан байх. Мэдээ хүчний бэлтгэл, сэтгэл зүйн бэлтгэл, видео бичлэгийн хичээл гэх бүх зүйлд бол эрс зөндрөө ээжиж 100% тэтгэлгийг авах хэрэгтэй гэсэн нэг тийм юу байгаа л да, гэрээ байгаа л да. Одоо тэр гэрээний тусгацны дагуу одоо ингээ анхааруулж хэлэхэд бол яг ингээ ганцхан сакс тоглохын төлөө те ингээ амар зориод ороод ирдэг. Тэнгүүд л хичээл ингээ хаягдчихдаг. За. Ерөөс ингээ хичээл ингээ хаягдаал тэгээ саксаа ингээ хөөгөөж хүн саксаараа дагнах юм бол аа. Тийм ерөөс ингээ араас нь те тэр чинь бас бүгднийг ингээ тэнцүүл явна гэж хизээж байхгүй шүү дээ. Тийм байхгүй хүн өөрөө мэдлэг боловсралтай болж ийж тэр дүнгээ авах хэрэгтэй байгаа. Тэгээд хичээлдээ бас суугаад одоо тийм хичээлдээ суун гэсэн бас тийм спортын төлөө амжилт гаргая гэсэн зорилготой орж ирвэл эзэндээ л. Мөн тэр тал дээр одоо бас сургууль клуб маань их дэмжиж өгдөг бах тийм залуучуудаа. Сургуулийн зүгээс бол дэмжиж өгнө. Бид одоо бэлтгэлийн хуваараа бүрэн гаргаад өгчдөг. Тэгээд одоо тэнхэм техникийн багш нартай байж өгөөд одоо ингээ ийм бэлтгэл орох байгаа. Тэгээд тэнцэнээс ингээд дасгалжуулагчийн гар үсэг те захирлан гар үсгийг цохиулаад тэгээд багш нартай байж өгч. Яг тэрнийхэн дагуу асуудалгүй бүх хичээлээс чөлөөж өгдөг. За мөн одоо клубүүдийн амжилтын талаар яриач. Үүсэн байгууллагуудад нэлээд удаж байгаа. Энэ хугацаанд ямар амжилтууд үзүүлв? Энэ хугацаанд асал их амжилт үзүүлсэн байна тийм. Амжилт үзүүлсэн. Хамгийн том гэмээр өнгөрдөг жил эрэгтэй эмэгтэй баг маань дээд лигээс дид авраг байран шалгарсан байгаа. Тэгээд энэ болохоор дид авраг байр одоо үзэгчд маань үзэж явах те дид авраг авч энийг амар бахархаж ярьж ингэж магадгүй л те. Тэр нь болохоор яагаад вэ гэхээр өнгөрдөг жилдээ анх клуб байгуулагдсанаас хойш хамгийн эхний жилдээ дээдлэгт орсон байгаа. Анхны жилдээ дид авраг
2 дахь жилдээ аврах хинж үгүйсэхгүй шүү дээ. Өндөр тийм. Тэглүү яах вэ? За мөн спортын мастер Бямдоржийн манад одоо итүүгэн сургуульд бас байхгүй те. Тэгсэн мөртлөө энэ клубт орё гэж зорж байгаа хүүхдүүд байгаа. Тэдгээр залуус тандаж бас хэлээч мөн энэ сургуулиас өөр орчинд байсан хүн, өөр багт тоглож байсан. Тэр хүний юу байсан? Мэдээж хичээлээ сайн хийх хэрэгтэй. Тэгээд одоо тэгээд манай тасгалжуулагч бол мундаг хүн байгаа. Баяр зүг тэгээд тэрнээс одоо өөрөө хүн одоо хөтөлбөрлөөд өөрөө хичээ гэвэл тэр хүнээс одоо заалах юм сурж болно. Юм сурж болно тийм. Тэгж л хэлээ та. Мөн одоо хэдэн дасгалжуулагч байдаг вэ? Дасгалжуулагчтай хатлаа ярьж. Дасгалжуулагч үндсэн баяр зүгт багш маань л байгаа. Үндсэн. Тийм. Тэгээд хүчний дасгалжуулагч гэж байгаа. Тэгээд манай клуб одоо бэртэл гэмтэл авсан үедээ яг тэр бэртэл гэмтлийг одоо эмчлэх одоо тусгай эмч гэж бас байгаа. Жавхлан бэлэр ахмаа байгаа. Тэгээд энэхүү хүмүүсийн бүрэлдэхүүнээр л яг бид бэлтгэдэгтэй. За хоёр бол одоо сагсан бөмбөгийн хувьд бол залуучуудаар нэлээд манлайлж байгаа залуучууд те. Тэгэхээр одоо залуучуудаа ер нь юу гэж хэлмээр энэ бүгд л өөр өөр юм бас спортыг сонирхож байгаа те. Тэгвэл яг спортыг сонгосон хүн ямар байх хэвээр вэ? Тэр талаас сайхан залуучуудаа үлгэр дуурайл болж хэлээч. Спортыг сонгож байгаа тууштай байх хэвээр. Тэгээд ихэнх хүмүүс болохоор яг спортоор хичээлж ин те. Ерөөсөө ингээд айгүй их тийм одоо амархан нэг бага хэмжээний амжилтыг өөрийнхөө айгүй өндрөөр үнэлж тэрэндээ айгүй сэтгэл ханамжтай байгаа учраас айгүй нэг тийм их зантай айгүй нэг тийм одоо энгийн хүмүүсийн өдөр нэг амар хамраас гэнэ гэж ярьдаг шүү дээ. Яг тиймэрхүү замд руу ихэнх хүмүүсээс амар ажиглагддаг дараа төлөвл байх. Мөн дасгалжуулагчд маань одоо байнга захиж хэлдэг байх тийм үү? Ер нь юу гэж хэлдэг вэ? Тамирчин хүн яг ийм байх ёстой гэж нэг л зүйл баримталдаг байж таарна тийм үү? Багш маань бол талбай дээр гараад бүхнээ зориул өөрийгөө дайчил мэдээж яг тоглолтын явцаар 80% тоглогч 20% дасгалжуулагч үгнээс явна. Тэгээд одоо талбай дээр гараад 100% өөрийгөө зориул битгий хизээж хүний доороор те битгий хизээж бусдад тийм одоо тийм одоо дээрлэхүүл гэх юм одоо нэг тийш айгу хэлдэг те. Тийм учраас бид нэ талбай дээр гараад 100% өөртөө багшаагаа хэлсэн өгнүүдээс аваад 100 өөртөө хорцаалж тоглодог. За спортын мастер юм уу? Миний хувьд бол тэгээд ёс зүйтэй байх хэрэгтэй. Хамгийн гол нь ёс зүй те тамирчин хүний хувьд би авч явах байгаа. Тэр бүгдийг л одоо тэгэл сагсны төлөө юу спорт гэдэг чинь тэгэл амьдрал дээр ч гэсэн л ер нь бол үлгэр дуурайл үзүүлдэг тийм л спортлогч боддог та. За данзан дашийн манууд одоо оюутны 1-р лиг хэд дэх тоглолтондор явж байна. Тоглолтын талаар яриач. Одоо дараагийн тоглолт ямар багтаа байгаа вэ? Дараагийн тоглолтын хувьд яг одоогийн байдлаар гараг байгаа. Тийм. Одоогийн байдлаар 4-11 хожигддог байгаа. Бас амжилттай яа. Тийм. Одоо нэг ч хожигдлохгүй 2 вэ нөө 3 бас зөөхөн баг. Бүсээсээ бол ганцхан манай баг л одоо хожиглох явж байгаа та. Тийм үү. Тэгээ бас хожиход бас их зүйл нөлөөлнө те. Дасгалжуулагч, эсвэл баг, эсвэл хөгжөөн дэмжигчд ер нь итүүхэн сургууль хөгжөөн дэмжигч хэрэг байдаг. Тэгэлгүй яг хөгжөөн дэмжигч мэдээж айгүй их тэг тоглолтыг те бүхэлдээ эргүүлж чаддаг нэг айгүй гэж байгаа шүү те. Хөгжөөн дэмжигчтэй хувьд бол манай анх үүсгэн байгуулагчнаас хойш хөгжөөн дэмжиж явж байгаа бас доотой хэд хүмүүс байгаа. Тэгээд шинээр одоо ингээд орж ирж байгаа хүүхдүүд манаас айгүй их бидрийг дэмждэг. Тэгээд яг бидний ингээд клуб гэдэг маань болохоор зөвхөн өөрсдөө тоглох хэрэгтэй тоглолтын дээр очиад тоглолцол хаяа явждаг биш. Бид ингээд бүх багийнхан нэрээд тоглож байгаа багаа дэмждэг. 1-р шигшэн байна, 2-р шигшэн, өсвөрийн шигшэн байна, хамаагүй. Бид нар бүгдээрээ оч дэмждэг. Бидний зөвхөн итүүгээр эсвэл клуб гэсний төлөө бид бүгд тэр те 70-80% бүхэн нэг зүн болж явж байгаа. Тийм учраас бусдаа их дэмждэг. Тэгээд итүүгийн сургуулийн хувьд бол дэмжигч манаас айгүй өвчтэй. Сайн сургуулиас маш их нөлөө үзүүлж өгдөг те. Тийм. За спортын мастерын манад одоо энэ сагсан бөмбөг гэдэг спортод ороход гэр бүл нь хэр нөлөөлж бас хэр их дэмжиж өгдөг вэ? Дэмжнэ тэгээд манай гэр бүл ер нь спортын талтай хүмүүс. Спортын талтай хүмүүс. Жишээлбэл манай волейболын спортын мастер юм уу? За спортын гэр бүлээс гаралтай. Спортын гэр бүлээс гаралтай. Тэгээд
гэр бүл бол анх амар дэмжиж өгчсөн. Анх волейбол тоглогчсон. Тэг өөрийн сонирхол. Одоо багаас л бөмбөгтөр нуцсан байна шүү дээ. Сагсан бөмбөгтөр сонирхчихсан. Тэгээд гэр бүл бол амар сайн дэмжиж өгдөг одоо хүртэл. Таны хувьд гэр бүл хамгийн анх би ерөнхийдөө яг ингээд ярихад би коллеж төгссөн. Гэсээ төгсөө коллежд ороо коллеж төгсөөд ингээд 2 жил гар хугацаанд ажил хийсэн. Тэр хугацаанд гэр бүлийнх маань манай аав маань бас спорт хүн байсан. бас спортын гэрэл гарал та. Тий. Манай хоёр ах маань болохоор хоёулаа жудо барилддаг. UFC-гээр бас хичээлдэг байсан. Тэгээд яг аав маань хүсэл зорилго бол намайг яг хөвний спортоор аягүй явуулах дуртай байсан. Хөвний спортоор. Тий. Тэгээд би яг анх сагсан бөмбөг яагаад сонирхсан бэ гэхээр одоо багийн спорттэй найзуудтай хамт байнга тоглолтдог гэсэн. Яг тэгээ хөвний спорт гэхээс илүүгээр энэ спорт аягүй их тийм аягүй их гоё том массыг хамарч илүү их хүрээтэй. Тэгээ тэр бүх хүмүүстэй ингээ хамт тоглоход үнэхээр ингээд хөвний спортоос илүү аягүй их тийм таашаал мэдэрч ирсэн учраас би ингээд сагсан бөмбөг тоглосон. Тэр бүх хугацаанд яг ажил хийж авах явцад манай ээж маань аав маань аягүй зөвлөв байсан. Чи одоо ингээд нэгтэл наад спортоор хичээл хийж байгаа. Тэ ингээд цаашдаа яваа ингээд их сургуульд ор цаашдаа би одоо амьдралд битээ санаа зов тэ амьдралын төлөө ингээд өөрийгөө багаасаа битээ ингэж нохол зүгээр ингээд их спортоор яв. Яг тийм 27 8 хүртэл өөрийгөө бүрэн дайчлаад яваа гэсэн тэ ах болон манай гэр бүлийн аягүй дэмцсэн. Яг тэргийнхэн даваад хизээч үрт харамсаагүй. Тэглээх бас их тэр их бэлтгэл сургуультай яаж угаар ядраад ирэхэд оройд гэрд ингээл халуу холдоо те. Тэр бас ээж таандаж өглөөж. Ээж таандж юу. Яг энэ спорт бол аягүй дотроос ингэжтэй. Ээж таандж гэхэд үнэхээр их баярлдаг. Үнэхээр их хайрлаж хүндэлж явдаг. Тэрийг хэлж чаддгүй. Бас ээж маань аягүй их нөлөөлдөг гэсэн би ер нь олуулаа л та. Хэдүүлээ. 3 ихтэй 2 ахтай. Оо за өнөрөө. Тэр нь ихч нар маань яг ээж шиг бас байдаг. Ах нар маань аав шиг байдаг. Бас солонгоны дэмжлэг байна. Тий, яг тэр бүх хүмүүсийн ачаар би өдөө зэрэгтэй явж байгаа. Өдөө 22 3 хүртэл. Яг тэр бүх хүмүүсийн ачаар л явж байна. Тэгээд гэр бүлийнхэнтэй бүгд нь хаанч хэлэхэд үнэхээр их хайртай шүү л. Замун таны хувьд бас сайхан дэмжиж өгч байгаа тоо. Тий. Том хүүхдтэй байна. Тэгээд айл явган. Тийм хүүхдтэй. Тэгээд дороо дүүтэй. Доороо нэг түүтэй. За дүүдийн хэрэг сагсан бөмбөгийн талаар үлгэрэлдэг үү? Үлгэрэлдэг гэхээс илүү хичээлд нэг анхаардаг. Тийм ээ тийм. Тэгээд магадгүй нэг авиасан. Сагсан бөмбөгийн тийм спортын хүн биш. Тэгээд би одоо ээж юу аавыгаа дуурайсан ч юм уу. Тэгээд магадгүй ээжигээ дуурайсан ч юм уу. Тийм юм байдаг. Тэгээд магадгүй ер нь хичээлд нь л анх тэгэл ер нь боловсрол орохыг боддог та. Тэгээд ээжтэй хандж хайртай шүлгэж. За 2018 он маань одоо Итүүгэн ерөөс клубын хувьд болоод өөрсдөө ч хувьд ямар зорилт төлөвлөгөө тавьсан бэ? Итүүгэн ерөөсөд клубын хувьд орж бүх тийм цавралдаанд мэдээж тэ авраг аав гэсэн зорилгыг тавьсан байгаа. Sneakers League болон оюутны лиг, дээд лиг бүх багаараа амжилт үзүүлнэ гэсэн зорилгоо маш том амжилтыг үзүүлдэг яриханда. За таны хувьд одоо сагсан бөмбөг сонирхож байгаа нийт залуус болоод дүүнэртэй хандаж нэг сайхан үг гэлээч. Сагсан бөмбөгч болох ч байгаа бол ийм л ах хэвээр шүү гэв. Тийм. Тууштай, зоригтой, мөрөөдөлтэй л байвал тэгээд сайн дамжирч болно да. За тэгэлгүй яг уу. За ингээд бид бүхний урилгыг хүлээн авч хөрөлцөн ирсэн та хоёрт баярлалаа. Мөн Итүүгэн ерөөс клуб болоод та хоёрын цаашдын тоглолтод амжилт хүсье. Баярлалаа. Эрэг Зочин ярилцлагын болон маань энэ хүрээд өндөрлөж байна. Бид бүхэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа.